Сошил ярьсан асуудлыг ингээл сонсоо суугаад байхад бол үнэхээр сэтгэл өвдөж байгаа юм л да. Гэтэ энэ өнгөрсөн одоо 4 жилд бас дуугүй суугаагүй л болсон л да. Ярьсан сангийн ямыг домбор гойдно гэдг нь л одоо болж ийн үү да. Хөгжлийн банкын одоо энэ юмнуудыг бол одоо нөгөө төсөвт оруулж ирэхгүй л олон төсөвтэй болчлоо. Цаана бас нөгөө нэг юу лээ нөгөө нэг бас одоо давхар 4-5 төсөвтэй болцсон шүү дээ. Ингээд засгийн газар банк хоёр нийлээд бас одоо төсвийн гадуур хэдэн тэр их 80 төгрөг бас нөгөө гаргаад явцсан. Энэ хөгжлийн банкыг байгуулсан номонд нь ингээд бид хэлэлцэж байхдаа их олон янзаар ярьсан. Би бол хөгжлийн банк байгуулсан нь буруу гэж бодохгүй байгаа. Тэгээ механизмын хувьд бол энэ яамдууд нь бол одоо мөнгө төгрөгөө гарга энэ төргээд ингээд шийдэд ийсэн юм шиг. Тэгээ хөгжлийн банк өгөөд ийсэн. Гэхдээ мөнгө гаргаж байгаа хөгжлийн банкнд ямар нэгэн хяналт шүүлтүүр байх ёстой. Энийг яагаагүй зүгээр л ерөөсөө л сангийн юмн дээр энэ их мөнгө байгаа юм чинь дээрээс өг гэсэн гээл ингээл яамдынхаа шийдвэрээр ингээ өгөөд хараагаад байд. Эн чин мөнгө өгж байгаа газар чи эргэж авах юм аа нөгөө эргэж буух газараа сайн бодож ийж нөгөө юмаа одоо сангийнхаа авдрыг хоосолчихгүй яаж тэр нь эргэж орж ирэх үү гэдгээ заавал тооцож нарийн тооцоо судалгаа тавиж ийж юм явах хэрэгтэй байд. Энэ юм л одоо алдагдчихсан юм шиг. Тэгээд энэ нь эцсийн эсвэл бол одоо улс орноо татаж унгах ийм л одоо хэмжээнд хүрчих гээд байгаа учраас энэ талар орж иж байгаа асуудлыг бол нөгөө амьд байхын тулд гэдэг шиг оршин тогтнохын тулд бол дэмжигээс арахгүй байдалд орж нэг их найдаар юм нэмэгдүүлэх л асуудал яригдж байна л да өнөөдөр. Энэ үгүй ямар ч одоо хар ухаанаар бодоход энэ их мөнгийг одоо зарцуулж явахтаа нөгөө гарын салаагаар л ястай нэг урсгаж байгаа юм шиг л зарцуулсан л байгаа юм л да. Тэгээ энийг бол ярьж байгаагүй ши өмнө нь бол их л яригдсан асуудал. Тэгэхээр минь тэр их том том юм яриад байгаа. Одоо хариуцлага, сахилга хариуцлагын тогтолцоог бий болгоё, эдийн засгийн шинчлэгийг бий болгоё. Тэр болгоно нь бол хуулиас болоод байгаа юм шиг ингээд юм яриад байна. Хууль нь бол одоо байгаа л байхгүй юу. Ер нь хийж хэрэгжүүлэх гэвэл бүх юм нь уулна байгаа юм. Тэгээ хамгийн гол юм бол хэрэгж хууль хэрэгждэггүй л бай. Тэгэхээр энийг хууль хэрэгжүүлдэг болчих юм бол бүх юм зэгцрээл явчих хэвээр. За энэ тогтоолтой холбогдуулж хэлэхэд бол би түрүүн манай гишүүд ч яриад ийлээ. Нэг хідэн заалт байгаамаа би ерөөс ойлгохгүй. Санхүүгийн эргэн төлөгдөх нөхцөлтэй санхүүжүүлсэн зээлийн өр авлагын тооцоог 16 оны 12 дугаар сарын 31-ний өдрөөр даслуур болгон хаахыг засгийн газар даалгасгүй. Би энэ үгэн дээр ерөөс ойлгохгүй байгаамаа. Тэгээ хилцүүлгийн явц нилээн сайн ярих байлгүй анхдугаар хилцүүлгийн явц. Гэхдээ эн чинь сайн байна хэрвээ хаагачих юм бол. Гэхдээ 16 оны 12 дугаар сарын 31-ээр даслуур болгоод бүх юмнуудаа аваад ингээд сайхан өр авлаггүй болоо хаахыг хэлж гэнэ үү? Мөнхраар одоо хамгийн юм хэрэгсгүй болгож цайруулад хаахыг хэлж гэнэ үү гэдэг чинь ялагдахгүй шүү дээ. Тэгэхээр би бол хэрвээ биш дээ бүх юм өр авлам авлагаа нэг тийш нь болгоод авах ёстой авлагануудаа аваад ингээ хаавал одоо ерөөсө 100% санал нэг байна. А тийм юмгүй хаах юм бол эн чинь дараагаар нөгөө шалгах шүүлгүүд нь болоод хууль хяналтынхаа байгуулгаар яваад шүүхээр нөгөө өр авлагын асуудлыг шийдэд гараад ирэхээр их хурл тогтоол гаргацсан байна шүү дээ. Хаагээ тогтоол гаргацсан байна шүү дээ гэдэг ингэх юм бол нөгөө шүүхүүд нь асуудлыг авч хилцээд нөгөө өр авлагын асуудлыг нэг тийш нь болох үед бол хүндрэл үүсээ явчихна биз дээ. Ер нь бол би бол хуульчийн хувьд бол ингэж хараад байна. Тэгээ энэ асуудлыг бол одоо байнгын хороогоор хилцэх явцдаа маш сайн анхаараарэ мухарлаж өгөөрэ гэдгийг бол одоо хэлмээр байна. Ингээд тогтоолын төслийг хилцэх асуудлыг дэмжиж байна.